За, юу яцгаандаа сар мэснүүд минь аа. Гацуур мацуураа засаад эхэлж гисэн үү? Би бас гацуураа өнөөдөр заслаа. Тэгээд залах юм болохоор дараа нь хураах гэж ядаргаатай юм уу да гэд нэг юм гацуур зассан чинь зул сарын баяраас өмнө алга болдог гацуур засчихжээ. За, тэгээ энэ хийгээд байгаа ногоо юм чи юу вэ гэвэл бууцаа шүү дээ. Бууцаагаа алан усан дотор хийгээд 1 минут ч баг байлахгүй те. Нэг хальт хийгээд буцааж уснаас нь гаргаж шүүж аваад миксернийхаа савн дотор хийгээд, дээрээс нь сүү хийгээд, тэгээ миксертэй шүү дээ. Тэгээ ишнээс нь салгаад зөвхөн навчийг нэвэл гоё гэж би бодож байна. Тэгээ чансан төмсөн дээрээ давс, цэцгийн тос, бууцаагаа нэмээд уутгаад уутгаад тортны кремний уудан дотор хийгээд ингээд гоё шахуул гоё заяа. Гэхдээ би яагаад ингээд гэнт сэрэдэд эхэлсэн бэ гэвэл хошуугаар нөгөө төмснүүд чинь багтаж гарахгүй, яагаад гэвэл залхуу учраас те, төмсөө сайн ухаагүй. Тэгээд ингээд гоё ингээд дугуулаад те, зурж ятал гацчаал, зурж ятал гацчаадсан байхгүй. Тэгэхээр сэрэдэд хайц юм аа. Миний гацуурны чимэглэл бол эрдэн шиш, төрс. Төрс ингээд зоох юм бол юм гэрлэн чимэглэлийн тоглоомны чийдэн шиг юм шиг санагдсан байхгүй юу. Тэгэхээр зооц тэгээд дуртай юм а зоохгүй юу. Төмснүүдтэйгээ хамтдаа хамтдаа ч юу ах те. Хамтд нь луунга юм дөрвөлжин дөрвөлжин хэрчээд чанцсан. Тэнгүүтээ далайн байцааг ингээд нимкэн нимкэн бишээ нарийнхан нарийнхан хайчлаад луун дээрээ наацсан. Зүгээр л шууд наацчихжээ. Тэгэл бэлэг штэ. Чинжүү вэ штэ. Чинжүүг ингээд одны хэлбэрт оруулж зүсэж од олгох бол хэцүү байсан. Чинжүү од олмооргүй байгаа юм шиг үлээ. За за за, тэгээд нэг юм гацуура хийчлээ. Дараагийн дугаарт энэ гацуура яаж идснээ харуулна. Тэгтээ яг гацуурынхаа амтыг эхлээ хэлчихье. Амт нь бол нухсан л төмс. За, ингээд залхуу саримсын зүгээс та бүхэндээ энэ дуг зориулж байна гинэ. Өнгөрсөн зул сарын баяраар би чам зүрхээ өгсөн. Ингээд таламаргаа шинэлчи тэрнийг хайсан. Энэ жил би дахин уйлахгүй тулд зүрхээ онцгой хөндөөгнө.